За миний YouTube channel тавтамаар л өчигдөр би нэг vlog хийсэн. Тэгээд та нарыг яг өмнөх үзсэн бичлэг бол өчигдрээсэн. Би одоо хүртэл хүчтэй ханаад урсан. Тэгэхээр би ханаалахгүй байна. Миний хамар битүүрсэн. Тэгээд ингэ сонсож байгаа би жоохон ханаад хүртэн юм шиг нэг ямар ч сан өвчтэй. Ажил руу өнөөдөр яваагүй. Тэгээд яг би өнөөдөр vlog хий гэж бодсон бэ гэвэл би корона тест хийн. Би нөө сургууль ажилтдаг болохоор жоохон ч гэсэн өвдсөн байх юм бол заавал харьж корона тест хийх ёстой. Тэгээ би өчигдөр ажилласаа гэрлүүгээрээ тэгээд шууд корона тест захиалсан гэсэн чинь өнөөдөр одоо 11 цагт ирсэн. Одоо 12 болж байна. Цагийн өмнө ирсэн корона тест машин дээр ирдэг байхгүй юу? Таксигаар тэгээ хүмүүс ингээ гэрлүү бүрэж өгдөг. Тэгээ одоо би энийг хийгээд тэгээд такси буцаж ирээд одоо энэ корона тестийг аавна. Ингээд би одоо энэ ноутыг буцаад өгнө. Тэнгүүт маргааш хариу марж ирнэ. Тийм болохоор би нэг 24 цагийн vlog хийх юм уу гэж бодоод. Тэгээ өнөөдөр би ингээд өвчтэй хамчаа гэрээсээ гарахгүй. Гэртээ байна. Тийм болохоор нэг гэр мөрөө өрөө жон цэвэрлэлт юм билүү эсвэл зүгээр амарт юм бэл. Харж чад бол ямар ч хэлж энэ корона тестийг гэдэг. За энэ хамгийн ихэнд хийх ёстой юм бол энэ корона тестийг би нэг удаа өмнө хийж ирсэн. Тийм болохоор жоохон мэднэ. Хамгийн ихэнд хийх ёстой юм бол регистр хийх ёстой. За хийжлээ. Регистр хийжлээ. Одоо энэ онгойлгоцгоо. Ингээд энэ дотор 3 юм байгаа гэнэ. Ийм одоо чих хөвтө хүн шиг мод. Тэгээ нэг юм жижиг хийдэг сав. Тэгээд цаас. Тэгээд хэрэгтэй юм гэвэл 5 гинэ. 5 2 гараа угаа. За бас гараа угаачлаа. Тэгээд одоо эхэлж энийг ийм мото. За эхэлж энийг онгойлгоно нэ. Тэгээ энийг эхэлж онгойлгоод хоолныхаа хамгийн арталт 5 секунд ингээд хөрнө. Тэгээ дараа нь тэрэнгээрээ хамарлуу байгаад 20 секунд байлгана. Тэгчмүүтээ нэг юм тавган дээр шүлсэн хийж байгаа. Тэгээд энийгээ дахиад ингээд юу юм бэ? Холно. Норгоно. Тэгснийхаа дараа энийгээ энэ жижиг хөрөх юм бааж энэ дотор энэ шүлстэй юугаа ингээд холно. За үзье. Тэгтээ та нар ийм үзмээргүй байл юу яараа. Алхасч болно шүү. Хэдэн минут, 5 минут ч яаж магадгүй алхасаараа муухай харагдах. За одоо энийг хамарлуугаа юм. Oh my god, би үлчээ. За тэгээ шүлсэндээ норгоод ингэ байлгаж байна. Яа, энэ тест бүр арай л муухай тхөө. За энийг нь одоо болгоод тэгээд энийг яа. Ишнийг амар сайн хөдөлгөнө. Хэдэн секунд? 30 секунд. Цаг ахгүй. Энэ дээр. За. 30 секунд болсон баг. Тэгээ одоо энийг буцаад хийгээд буцаад энэ дотор хийгээд томтон хийгээд тэгээ энийг хөрөгчөнд хийнэ.
Тэгээ одоо болоо. За би нэг яс хөрчин тэгээд хүрээд дээр байж байгаа. Ингээ би өөрөө корона туссан гэж бодохгүй байна л да. Би өмнө нэг удаа корона тусчихсан баг. Миний бодлоор яг ингээ анх гарч байхад нь яг жилийн өмнө юм уу? Яг жилийн өмнө 3-4 сард би амар ханаа зүрээд тэгээ халуураад ханаалгаад би нэг тийж ингээ ханаа зүрхээр нэг тийч халуурч малуудгүй ер нь бол зүгээр л ингээд хамар битүүрэл жоо ханаалгал тэгэл гайг болч. Тэгэхээр тэр үед яг амар ханаалгаад тэгээ амар халуураад тэгээд сүүлдээ ингээд амьсгалахад өвдөдсөн. Гэхдээ ямар ч ингээд тэр ханаад ингээд өмнө мэд ханаад шиг бишээсэн. Тийм болохоор би корона туссан баг. Тэгээд гайгүй болсны дараа ямар ч амт мэдрэхгүй. Тэгээд бас ямар ч юм үнэртэж чадахгүй. Ямар ч үнэр мэдрэхгүй. Амт үнэр хоёроо ингээд алдсан. Тийм болохоор би корона жилийн өмнө туссан. Тэгээд энэ удаагийн одоо ингээд хамар битүүрсэн байгаа байдал тэрнтэй адилхан биш болохоор би туссан гэж мэдэхгүй одоо бодохгүй байна. Гэхдээ тэр үед бас би юм тест хийгээг болохоор бас яг 100% мэдэхгүй л. Гэхдээ миний бодлоор би туссан баг. Тэгээд одоо би тусааг баг. Гэхдээ ямар ч манай ажлынхаа ингээд заавал ажлаад ингээд байгуул заавал мэдэх ёстой. Тусна уугүй юу гэдгийг. Гэхдээ ямар ч одоо ингээд тест хийлээ. Одоо энэ хүн нь мэдгүй уцаар ярьдаг. Уцаар залгаалаа за одоо очийн гадаа уудаа тавиараа гэл. Тэгэл энэ яг ингээ гадаа яг үүдэндээ тавьчихгууд тэр хүмүүс нөгөөштэй аваад явцдаг. Тэгээ маргааш хариу нэрнэ. Тийм бол маргааш ажиллахгүй явахгүй. Ингээ өвчин байхад хамгийн ядаргаатай юм ингээд гэрээсээ гарч болохгүй. Тэгээд хийх юм байхгүй. Тийм болохоор би ингээ өвдсөн байх дурггүй. Ингээд хийх юм байхгүй. Тэгээ амар ядаргаатай. Тийм болохоор хурдан идэх. За өнөөдөр юу хийхээ гэвэл харин юу гэдэм блэ? Жоо өрөө цэвэрлэнэ. Өрөө бодон модоо цэвэрлэе. Энэ харахад цэвэрлэх амар удсан. Тийм болохоор өрөө цэвэрлэнэ. Шкава цэвэрлэе. Хувцнуудаас янзлая. Хувцнуудаа ялгана. Одоо гадаа халуун болж юм. Гадаа амар гоо тэр яра хөөхт тоолоод юм би гэртээ хөөхтцөө. Зөвхөлт. Тэрчмээ. Хөөхт тоолж юм. За амарчсан. Энэ хувцнууд янзлан, шкава янзлан, боднууд янзлан. Тэгэл янзлах нь үгүй юу гэдэг нь харцгаая би сайн өөрөө ч гэсэн мэдгүй. Би бодгоны бичлэг хийгээгүй бодсон байна. Тийм болохоор одоо гэртээ байгаа дээр нэг мөр бодчихсан юм лүү. Бодгоны бичлэг хийгээгүй амар бодсон санагдаж байна. Яригадаа хомсод би ингээд шкава сэрэлж явахдаа хаяа ерөөсөө байсан гэж мэдээгүй юмнууд бол клип гахал. Ингээд энэ одоо ийм надад байдаг юм аа. Гүн хомсом санслуулах гэсэн чинь гэрээсээ гарч болохгүй. Миний суурхацсан. Уг нь хомсоо амар гоё арчлаад эхэлж ийсэн чинь ханаад орчих. Тэгээ одоо энэ чинь ингээд бараг 2-7 байж байгаа бол унаад эхлэн тэгээ амар муухай болчихно тэнгүү за хомсоо ажиллах болъё гэж бод. Тийм болохоор одоо хууртай идгээд хууртай хомсоо ажиллуулъя. Тэгээ өнөөдөр бас үсээ янзлсан юм болов миний нүгсээ харж байна амар сонирн болцсон. Тэрөөс таалагдахгүй. Энэ дээд хэсэг нь одоо энэ хоёр юм. Амар сонирн өнгө ягаан юм шиг шаргаалч юм шиг энийг жоохон гой хөнгөт болгочвол гой болохгүй л байна. Дуус юмд хайхгүй бол амар хэрэггүй юм уу? Хомсоо тусалж байна. Энийг олсон дээр. Энэ нэг сүүл миний календараас авдаг хомсны тос. Хомсоо тусалж байна. За нэг юм цоож байгаа дээрээ сормосныхаа тосыг зөрчих. Сормосоо сэрвэг. Би сормосоо
ерөөсөө арчлааг амруудсан. Энийг түрхэж бүр мартаад хэдэн сар болчихоо. Сүүлд нэг бичлэгэн дээр л түрхчихсэн баха. Тэрнээс хойш ерөөсөө нэгч түрхэх баг. Ерөөсөө мартаад ах юм. Тэг яаж түрхдэг вэ гэвэл зүгээр сормосныхаа энэ нэг дээр нь сормосон дээрээ тэгээд даарч жоох түрхэж байна. Оо нэрээ. Яагаад гайгүй юм болчихлоо. Энийг гаргаагүй юм шүү дээ. Бодомод баахан бодомод дэш. Тэсээ тэрийг гаргаач. Миний setting spray дуусч байгаа Kaya-гийн энэ дэжгүй гоё setting spray. Миний хэрэглэх дуртай одоо юмнууд авчихдаг би. Хэрэглэх дуртай foundation-ууд гэвэл би энийг одоо контур хийхдээ хэрэглэж байгаа. Амар дээр үе би зүгээр боксноос олсон юм. Тэгээ энэ бол foundation амар бор өнгөтэй foundation. Гэхдээ би нэг контур хийхдээ тулж байгаа. Тэгээ энэ бол усан bronzer гэх юм уу? Ийм энэ бас амар гоё саатай гэлстэй. Энийг би үүд арах хэсгүүд дээр тавьж байгаа. Тэгээд энэ палетыг би бүр амар хэрэглээ бараг дуусч байгаа. Энэ хайлайтер энэ амар гоё хайлайтер. Өнгөн юм. Тэгээ энэ одоо blush хэлээ хоолой хэрэглэх бол амар гоё. Тэгээд таалагдсан. Ийм амар саатай биш. Зүгээр юм shimmer дүү. За энийг яг юу гэж хэлэх юм бэ байна. Энийг би нөгөө боксноос авч ирсэн тос. Дажгүй л нэг юм будныхаа өмнө түрхчээр тос илээ. Гэхдээ яг өдрийн тосонд хэрэглэх тос биш. Тэгээ энэ дууссан. Тэгэхээр яа хоолой захаад. Энийг хайн дууссан байна. За дараач надаа энэ таалагдж байгаа. Энэ бол нэг юм primer. Нэг Hydra Matte Velvet Cream гэсэн. Тэгээ энэ бол би одоохондоо яг одоо жоохон тослог юмнууд хэрэглэмээр байгаа. Тослог биш юм байна. Усан пудер биш юмнууд одоо кремнууд хэрэглэмээр байгаа. Тэнгүүт эний доор нь түрхчих юм бол нэлээ ингээд дээрээс нь пудер дарах хэрэггүй болсон. Ингээд одоо энэ чинь matte болохоор энэ тослог юмнууд энэ matte болохоор тэгээд амар гоё ингээд natural болчихно. Тийм болохоор энийг ийм creamy юмнуудтай түрхэхэд амар гоё юм байлаа. Энэ барыг дуусч байгаа. Барыг дуусч байгаа гэж дууссан. Энэс хаяхгүй бол жоох үлд. Энэ NYX-ийн энэ бүр юу байх болц. NYX-ийн High Glass Finishing Powder. Тэгээ энэ бол ийм shimmerтэй powder. Тэгээ энийг одоо жишээ нь foundation түрхснийхаа дараа зүгээр юм пудер түрхтэй штэ. Тийм пудер шиг түрхтэй. Гэтэ энэ одоо ингээд shimmerтэй ийм саатай жоохон гоё гэж ялцуулдаг. Энэ амар таалагдсан. Тэгэхээр энийг дахиад шинээр авах хэрэгтэй. Тэгээ энэ NYX-ийн уруулан бодог аваад надад би энийг бүр хэдэн жилийн өмнө авч ирсэн. 2 жилийн өмнө хаа. Яг энэ YouTube хийж хэлж байхад авч ирсэн ч илүү. Тэгээд амар яг тэр үед амар хэрэгэлдэг байсан. Тэгээ би сая нэг хэдэн оны өмнө өөрийнхөө YouTube channel-ийн ингээ анхны видеонд харж байсан байхгүй юу. Тэгсэн чинь амар ингээ миний уруул амар гоё харагдаад байхгүй юу. Тэгээ би буцаад энийгээ зүрхэж үзсэн чинь амар гоё юм байлаа. Тэгээ болохоор энэ дуусаа. Одоо би энийг дахиад шинээр авна. Энэ NYX-ийн Soft Matte Lip Cream. Гэтэ энэний lipstick нь илүү сайн. Энэ Soft Matte Lip Cream тийм ингэж их ингээ барьдгүй. Lipstick нь илүү сайн барьдаг. London гэдэг өнгөтэй. Тэгээд сүүлийн үед би энэ buffering brush амар хэрэглэж байгаа. Тэгээ sponge ингээд дээрээс нь жоохон гоё болгох гэж хэрэглэдэг. Гэхдээ ихэнхдээ энэ buffer brush хэрэглэж байгаа. Тэгээд сормоос эргэлэгч заавал хэрэглэнэ. Би сормоос эргэлэгч дандаа эргэлдэг. Дандаа. Тэгээ миний энэ Kaya-ийн уруулын бал, уруулын харандаа. Тэгээд миний шинэ сормоосны бодог
Энэний Lancome box онгоолгож авахад надад энэний жижигэн нэрсэн баггүй юу. Тэгээ би нэг хэдэн удаа хэрэглээд амар гой санагдчихсэн. Тэгсэн чинь жижигэн болохоор амар хурдан дууссан. Тэгээ би томыг авсан. Тэгээд гоё юм лээ. Надад таалагдж байгаа. Тэгээд миний сормосны одоо энэ waterproof сормосны бодог. Тэгээд энэ бол Max Factory сормосны бодог. Би нэг ингээ шинэ сормосны бодог туршсан байсан надад. Тэгээд энэ Max Factory-г авсан байхгүй юу? Тэгсэн чинь багс нь амар тэмнийг ерөөсө таалагдаагүй. Тийм болохоор би энэ Kaya-гийн дууссан сормосныхаа бодгийн багсыг авсан. Одоо таалагдж байгаа. Багс нь ингээ энэ хоёр нэгээ таарсан. Оруулын бодог. Энэ Anastasia Peach гэдэг өнгө амар гоё өнгө. Brow Plumper гэдэг хөмсгний гэл энэ бас дуусж байгаа хаа. Хөмсгний гэл хэрэгтэй. Би өөрөө ингээ хөмсөө буддаггүй болохоор хөмсгний гэл би хаяа хөмсгөө буддаг. Илүү ингээд гоё үе ч юм уу гарах гэж байгаа үе илүү их ингээ нүрэ бодцоо үе. Өөр юм өнгөнд харсан балаар хэлбэрийн зурчдаг. Тэгээ жээлэр ингээд буддаг. Тэгэхээр зүгээр энгийн одоо өдөр тутмын үед зүгээр ингээд жээлэр хөмсгөө самчдаг. Тэгээ дахиад жоохон extra highlighter хэрэгтэй байвал би энэ Honolulu Manizer гэд highlighter хэрэглэдэг. Тэгээ bronzer. Хоол амар татдаг. Миний энэ foundation байгаа Milk Makeup-ийг амар тэнийг би энэ foundation-ыг туршиж үзмээрээс махгүй юу. Тэгээд амар их ингээл бодоолцоо туршиж үзэх юмсан даа гэдгсэн чинь интернетээс захиалаад ирсэн чинь амар ягаан өнгө. Амар ягаан туяатай foundation гэж таньж үзлээ. За одоо тэгэж амар харагдахгүй байна л да ягаан туяатай харагдана. Oh my god энэ бүр камерын дээр миний гартаа бүр адилхан өнгөтэй болж байна. Гэхдээ амар ягаан туяатай. Бэн дээр ингэсэл амар ягаан туяатай. Яг нүүрэн дээр ингэж түрхэд харах юм бол амар ингэж зураас гардаг. Нэр л. Энэ доотлын хэсгийг нараа амар ингэж ягаан дуу, улаан дуу туяатай. Тэгээ миний гарын харангуй жоохон ногоон. Тийм болохоор би энэ foundation-ыг ер нь хэрэглэж байгаа. Нэг удаа хэрэглэсэн ч амар санагдав. Тэгээд бодгаа хальт янзлчлаа. За хэдүүлээ жоохон байж удалцгаа би жоохон хэвтэж амарлаа. Тэгээд цааваад хэвтээд кино минь үздэг билээ. Жоохон амарч байгаа тэгээд босоо дахиад шкафч мэлээ. Одоохондоо бодныхаа ширээ яллаа. Цаг 6 болох гэж. Тэгээд сайн мессеж ирээд түүнийг тест авах хүн гадаа бараг ирж байна. Тийм болохоор одоо гараад бэлтчихье гэсэн байна. Яа. Гэртээ ирүүлсэн. Өчлөө. Сахада хүмүүс харамжлээсэн. Тэгтээ ямар тест өчлөө би маргааш харам гаргах. Миний бодлоор гайг бах уу. Ханаас миналах баамч. Одоо юу гэдэг юм бэ? Ямар сарыг ороод дахиж хөвтэй. Oh my god. Дахиад хөвтөд 30 минут боллоо. Одоо юм хийх бол ханаас үрчээр юм хийх ингээ тэнхэл авахгүй. Зүгээр ингээ унтмаарсан надаа. Тэгээ ингээ унтаад ахаар сүлдө толгоо өвдөд. Тэгээ бас дахиад юм хийж чадахгүй. Амар ингээ сан ядратай circle дорчдөг. Тэгэхээр ямар ч одоо босоод жоохон энэ би хувцас лээж үзье. Өвлийн хувцснуудыг цааш нэгээд тэгээд нөр нь хувцаслахгүй би хувцаслаг амар удацсан миний шкаф бүр мохолж ба. Тандаа хаан тахуу. Тэгээ би подкаст сонсон хувцаслаг юм болохоор бичлэгээ жоохон хурдан спид болгочих.
Угаасаа би энэ бүх хувцснуудыг хураана. Хийх сав байхгүй тийм болохоор маргааш хийх сав болж байгаа бид нэр ихвэд ихгүй бол. Тэгээ тэнд нэг хөөртөнүүд уулийн хөөртөнүүд халуун болж байгаа юм чи. Би хитэж палаж өмсдгөө. Би хэдэн жил палаж өмсөв. Тэгээ би энэ зам палаж өмснө гэдэг нэг хэдэн палаж авцаа. За танартай зүйлээ. Тэгээ би сая палаж аваад энэ амар гоё палаж. Ийм богинохон бүр амар богинохон биш. Гэхдээ материал нь бүр амар гоё. Ийм харч нь ийм амар бүдүүн тэгээд нэгцэн юм шиг материалтай. Тэгээс би нөгөө ийм би бас өөр өнгө авсан. Ийм биний өнгөтэй палаж яг адилхан. Гэхдээ биний өнгөтэй авсан. Биний өнгө цаа биний өнгөтэй. Амар палаж. Тэгээд амар бүдүүн миний хэлснээр амар бүдүүн материалтай. Тэгтээ би палаж өмсөхгүй ч өмсч чадахгүй гэж магадгүй. Би палаж өмсөө нэг 10 минут байж байгаа л тэгэл тайлаад явчихдаг. Хайчдаг. Тийм болохоор мэдгүй. Тийм болохоор энэ палажийг заавал өмснө. Ямар нэгэн байдлаар заавал өмснө. Тэгээ энэ зам би бас өсгөдөг хотл өмсөх хэрэгтэй гэж бодсон байна. Илүү өсгөдөг хотл илүү палаж илүү гоё хувц. Тэгвэл би дандаа ингээд биеийн тамир хувцтай явдаг. Дандаа биеийн тамир хувцтай. Тэгээд дандаа амар том цамцтай нэг юм баруун хувц өмсдөгөө. Тийм болохоор энэ зам өмснө. Надаа энэ үнд авахгүй юу? Амар гэрээ үнд гэх юм уу? Амар чил үнд. Гэхдээ энэ амар уушт. Ийм уушт. Тийм болохоор би энийг хаачльцдаг юм. Гэлс энийг хаачлж байна. Тэгээд ажласан миний подолгаараа Chicken Blair You know you love me гэнэ. Би өмнө хэлсэн байна. Бүр анхны юм 2 дахь 3 дахь бичлэгнэрээ бүр анхны бичлэгүүдийнх нь нэг дээр би хэлсэн. Би Gossip Girl үзчихсэн. Тэгээ би Chuck-т бүр амар хайртай болсон. Chuck Bass. За ундаа таарчлаа. Илүү богино болцсон. Би энэ өмнөд ерөөсөө авснаас хойш нэг ч өмсөөгүй амар уртайсан болохоор тийм болохоор зүгээр ингээд таарчлаа. Яг амар гоё ийм гоё материалтай тэгээд амар ийм гэрээ юмд гэх юм уу. Би энэ хувцнуудаа ямар ч нэг явуултанд хийчлээ. Тэгээд маргааш нэг ийм бокс болж байгаа. Тэдэрээ хийгээд тэгээд доотлын харах хүрээнд хийнэ. Би нөрөөнд нэг том тойл авчихсан юм л. Миний энэ тойл бүр амар тэнэг. Миний 90 тойрны хүмүүс бүх хүмүүс амар их тойл аваад бас үлээд. Тэгээ би тэгсэн тойл аваад бас санагдаад. Тойл авчихсан юм байна. За би ямар ч зад буцаад жоохон хөвтлээ. Та нар PUBG тоглох. Би өмнө тоглож байхгүй юу? Тоглолт гэж ингээл хаяа нэг тоглолт гэхдээ би PUBG-ийн тухайн их мэдгүй. Гэтэ манай багийнхаа тоглолт тэгээд би тоглож байна. Шинэрт. Та нар намайг PUBG тоглохыг хармаар байна уу? Би нэг тийм бичлэг хийж чадна. Эсвэл тэгээд тгийг үзмээр байвал хэлээрэй. За би тоглохгүй бол бай. Би хожигдсон. Манай тоглож байна. Би бүр дөрвөлгөл таалж байна. Бид болоо. Сая юу авсан уу миний спрессрей? Авсан. Би энэ долооныг календартай бичээг юм байна. Энэ YouTube, тэгээ энэ ажил, тэгээ энэ жилийн цаг, тэгээ энэ бэлтгэл, тэгээ энэ пост гэсэн. Тэгээ ингээд 7 хоног болгоо амар хөрхөө. Юу, quote ирдэг. Энэ 7 хоногт be fearless, be brave, be bold and love yourself гэнэ. За энэ дээр ч юм бичээд. Тэгэхээр би наалаас гад явуулсан. Хоёртод би хүчтэйсэн. Хоёртод хүчтэй. Талд хүчтэйсэн. Маргааш очгоо. Тэгээд би
3 дахь корона тест хийсэн. Тест. Маргааш тест нэр нь тэгээд 5 дахь ажилтаа явна гэж бодож байна. 2 дахь YouTube дээр бичлэг тавьсан. Өчигдөр би бичлэг влог тавьсан. 23. Тэгээд миний бодлоо би 5 дахь хасаад бичлэг тавина. Юу ч юм. Тэгээд ирүүл хам болвол бэлтгэлтэй. Нэгээс маргааш би нэг бичлэг хийх гэсэн. Makeup. За. Би зүгээр болоо байна. Өнөөдөр миний коронавирус тест гарч ирнэ. Тэгтээ тэрийг хаарсан ч үгүй. Би ер нь маргааш ажил явж чадахгүй юм шиг нөө ийм байдлаар коронавирус байсан ч байгаагүй ч ийм ханаатай биш гэдэг ийм хацуу хамар битүүрсэн. Тэгээд ийм хамал явж чадахгүй. Босчлаа. Одоо би камераас нэлэхгүй бол одоо нэг нүүр бодолд бичлэг хийн. Тэгээд нүүр бодсныхаа дараа хэвлэг буцаад уулзсан. Нүүр бодолныхаа бичлэгийг хийгээд дуусчлаа. Би амар их нүүр бодчихлаа. Өнөөдөр гарахгүй гэсэн шиг ингээд гэртээ байна гэсэн шиг нүүр яв бодчихлаа. Гэтэ бас ингэ нүүрэ бодонгууд амар юу юм шиг санагдаад. Илүү эрүүл болсон юм шиг санагдаад гоё дээ. За ямар ч байсан одоо би энэ хавирхаа цэвэрлэхгүй бол би бичлэгийг ялгандаа ингэ муу болгочтой. Гэс энэ хавирхаа цэвэрлэх тийм. Миний камерын дэсний дуслаа. Би камераас нэлээд тэгээд зэнэлээд даруулсан. Бай. За камераа нэлээд нөгөө нэг өчигдрийн янзлан хувцснуудаа бас хайрцагт хийгээд цааш нь хийжлээ. Одоо би сая гомэд тэгсэн чинь амар нусгаар. Тэгээ ингээ харчаад миний бодог арилцсан. Уруулны бодог арилцсан. Хиндүүдний бодог жоохон байна. Одоо жоохон амар тийм билүү. Амарч жагаад би орой амарч жагаад жоохон байж жагаад усан дорж үсээ янзлан. Үсээс инстэн үсэнтлэн тэгээд миний нэрээ коронавирус тест гарч ирсэн. Тэгээ харин коронавирус гарч ирсэн. Тийм болохоор маргааш ажил руу явж болно. Тэгтээ миний одоо ингээ хамбарч байгаа битүүрсэн хоолоо ингээ жоон сонсогдоод яг 100% явах үгүй мэдгүй байна. Ханаатай л байгаа мэт жаа. Явахгүй ах юм бол би хагасан бүтэн санд юм хийж чадхааргүй болчихно. Хагасан бүтэн санд бас гэртээ байхаар болчихно. Тэгээ явах юм бол эрүүл болсон гэж мэддэг гэх юм одоо ингээд эрүүл болсон гэсэн үг. Тийм болохоор явах нь бол явмаар. Тэгтээ харж аваад болно. За одоо жоохон хөвтэй дамраатгаа тэгээд жоохон бич босч үсэн амтлаа. Тийм болохоор жоохон бич 2-3 цагийн дараа би сая суугаад би нөгөө бичлэг YouTube дээр шинэ интро хийх гэж байгаа. Одоо энэ шинэ үн ингээд зурагтай тэгээд гоё юм гардаг. Интро хийх гэж байгаа. Тэгээд би шинэ өөрийнхөө зургийг зурсан. Тэгээд дуржсэн чинь миний iPad унтраад өгчлээ. Тэр тэгж хооронд нь би яс нүд энэ бодог арилгав. Цаг 8 үрж. 2-3 цаг зураад суучлаа. Осноо молда сурмусны бодог хамгийн муухай нэг юм ингээд хийж арилдаг амар арилгаад амар хэцүү.
Миний дурсан. Гэтэ яг болоог 100 болоог би нэг одоо жоохон янзлах хэрэгтэй. Гэхдээ өмнөхөөсөө дажгүй болсон гэж бодож байна. Одоо таалагдж байна энэ. За би энийг дуусгаад iPad-д жоохон цэнгэлж байна. Тэгээд дуусгаар нь үзүүлээ. Цаг 10:30 болж байна. Тэгээд би одоо хүртэл энэ бичлэгээ одоо энэ интрого янзлаа сууж байна. Амар хэцүү. Тэгэхээр та нар энэ интрог бараг үлдсэн байж магадгүй. Би янзлаа дууссан байж магадгүй. Яа юу гэж бодсноо доор коммент дээр бичээрэй. Гоёлсан байна уу, муухайлсан байна уу, өмнөх нь илүү дээрсэн байна уу? Нэг үж бодож байгаа хэлээрээ. Тэгээ би влога одоо ингэ дуусгая. Маргааш 5 дахь ажилдаа явах уу гэсэн мэдэхгүй байна. Миний та нар ингэ сонсож байгаа миний хоолоо одоо хүртэл ингэ жоохон сонио хүчтэй сонсогдоод миний хамар битүү. Тэг болохоор сайн мэдэхгүй байна. Гэтэ энэ бичлэгийг үзсэн зөндөө их баярлалаа. Тэгээ та нар таалагдсан бол лайк дараарай, коммент бичээрэй, subscribe дараарай. Тэгээ бас өөрөж болно. Тэгээ дараагийн бичлэгэн дээр уулзцгаая. Баярлалаа.